2024 оны 12 сарын 1-ний өөртөө хэлэх тунхаглал үгс. Шинэ 12 сар минь та амар амгалан амьдралд минь тавтай морилно. Шинэ 12 сар минь амьдралд шинэ гялалтсан, гялтгансан гэрэл цацруулна орж ирсэн талархаж байна. Орчлон ертөнцийн үйл хөдлөл, хувьсан өөрчлөлт, гайхамшгуудад талархаж байна. Түүний дагаад хүмүүн бидний сэтгэл зүй өөрчлөгддгийг огнон мэдэрсэн. Бид азар дөрвөн улиралтай амар тайван Монгол эх орондоо төрж өссөндөө талархаж байна. Ийм сайхан цагаан өнгөөр их дэлхийг минь хүчиж, хотыг минь бүрхэж, өвлийн цасыг үзэж, сэтгэлээ сэргээж байдагтааж талархаж байна. Цагаахан цасны тэр үзэсгэлэнтэй хээ ухалц огторгуй ертөнцөөс дэлхий рүү бид бүгд дээр бууж ирж сэтгэлийг минь хөдөлгөж байдагт талархаж байна. Амьдралд маань олон зүйл хувьсан өөрчлөгдөж, үйл хөдлөл болон өөрчлөлт, шинэчлэлт орж ирсэнд хязгааргүй их талархаж байна. Хичээж зүтгэж, хөдөлмөрлөж, боловсруулж, үр шимийг хүртэж байгаадаа ч талархаж байна. Өнөөдөр яг одоо, яг энэ цаг мөчид илүү зөв зүйл дээр төвлөрч, сэтгэж, илүү эерэг, гэгээлэг сэтгэл зүй маань гүн гүнзгий бат бөх оршин тогтнож, байр суурь эзлэж байгаад талархаж байна. Шинэхэн сар минь хайраар дүүрэн гэрэлтсэн сар минь байх болно. Шинэхэн сар минь мөнгө төгрөг, эд баялаг өдөр өдрөөр орж ирж шинэ энерги дүүрэн сар минь байх болно. Шинэ сар минь шинэхэн оюунлаг бодол, сэтгэмжээр дүүрэн сар минь байх болно. Шинэхэн сар минь шинэ карьер, амжилт бүтээл, ариунтай сар минь байх болно. Шинэхэн сар минь шинэ санаа сэтэл, бүтээл төрөвсөн сар минь байх болно. Шинэ сар минь шинэ эерэг хүмүүсээр тойрон хүрээлүүлсэн, нэг нэгнээ дэмжсэн хайр дүүрэн сар минь байх болно. Шинэхэн бүхий л хүсэл мөрөөдөл биелэлээ олж атгасан сайхан сар минь байх болно. Шинэ сар минь үзэсгэлэн төгөлдөр инхрий ялтан цоглог хөгжилтэй гэрэлтсэн сар минь байх болно. Шинэ сар минь өөрийгөө улам илүү хайрлсан сар минь байх болно. Өөрлөгөө улам гүнд оршиж сонссон дараа дараачийн алхмаа мэдэрч үйлдэл хийж бүтээсэн сар минь байх болно. 12 сар минь таньда эерэг сайхныг цуглуулж атгуулсан сар минь байх болно. Баярлалаа, талархлаа, гялайлаа.